Зөө ганцаараа одоо жишээлбэл одоо энэ айл дотор ямар ч хүн үлээж байгаа юм бэлээ дээ. Эмстэй ч хүн үлээж байгаа юм болов уу? Арх утсан ч хүн үлээж байгаа юм бол бас нэг жоохон айдтай. Бас их хатан зэрэг шаардах юм тийм. Намайг Болдоотрын Мандухай гэдэг. За би сонгоны архын дүүргийн цагдаагийн газрын 1-р хэлтсийн нийтийн хэв журам хамгаалах олон нийтийн аюулгүй байдлыг хангах тасгийн эсгийн байцаагч ажилтай. За цагдаагийн байгууллагад 13 дахь жилдээ ажиллаж байна. Ер нь бол гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажил бол гэмтэрийг гарахаас нь илүү урьдчилан сэргийлэх ажлыг бид нэгжээр хийж чадах юм бол эргээд гэмтэрийг гарахаас урьдчилан сэргийлэх хамгийн гол ажил бол эсгийн байцаагчийн гол үндсэн чиглэл бол юм. Одоо л танаа хариуцсан нэг эсгийн байцаагчид ундлаар бол 4,000 орчим айл байлаа гэж ярьсан. Тэгээд танаа хариуцсан араас одоо айл хэсэг вэ? За манайх айлууд бол 1-ээс 10 дугаар хэсэг 10 хэсэгтэй манайх. Тэгээ 10 хэсэг бол нэг бол эсгийн ахлагч нар маань хариуцсан ажилдаг. Одоо энэ яг 43 дугаар гудамд явж байна. Тэгээ энэ урьд шөнийн дуудлага өгсөн айлын хаягаар хоёлаа ороод тэгээ дуудлага мэдээлэл өгсөн хүмүүс маань дуудлагын дээрээ байхгүй ирүүлжүүлэгдээгүй байна. Тэгээд ороод ээж нь гэртээ байж ивэл бас асууж тодруулаад тэгээ гараад ирж. Жишээ ганцаараа одоо жишээлбэл одоо энэ айл дотор ямар ч хүн үлээж байгаа юм бэлээ дээ. Эмстэй ч хүн үлээж байгаа юм болов уу? Арх утсан ч хүн үлээж байгаа юм бол бас нэг жоохон айдтай. Бас их хатан зэрэг шаардах юм тийм. Тий, яг нь ер нь бол орой өчийн дуудлагын дээр л ганцаараа очих хэцүүлтэй ялангуяа агсан согтуу тавьсан үеийн дуудлагын дээр бол ер нь нэмэгтэй тий цагдаатайгаа хамтар зүтгэж байгаа албаагчтайгаа хамтрагчтайгаа явахгүй бол ер нь хэцүү шүү дээ. Эрсдэлтэй тэнд ямар нөхцөл байдал хүлээж байгааг бид нар мэдэхгүй шүү дээ тий. Тэгээ өөрийнхөө аюулгүй байдлыг хамгийн эхлээд хангах хэрэгтэй. Хамтрагчийнхаа аюулгүй байдлыг бас хангах хэрэгтэй. За амрыг ирээ. Ээжийнх нь би гайгүй юу? Их ч нь байгаа юу? Байгаа. Архитар сууж гинэ. Хаяа нэг уу юу гэнэ. За агсан согтоо тавьж гинэ яаж вэ? Ойд аваа гайгүй, уухт аваа гайгүй тэг хилээд байгаа юм. Хилэн багтахан шиг үүдээр уух юм бол орж ирээд унтчихдор арх болсон чи ерөнхийдөө орж ирээд унтчих л харагдсан юм байна. Тэгж үдэрээ тамаа талхсан шүү. За. Ажил хийж байна уу та? Ахгүй юм байлээ. Тийм үү. Нэг газар манаас ч энэ ч гэсэн хийж гарах байна. Ер нь архины хамааралтай хүмүүсийг бол бид нэр ар гэрийн болон гэр бүлийн хүсэлтээр бол эсвэл архины гүн хамааралтай болсон хүмүүсийг бол албадан архины эмчилгээнд хамруулан ажилтдаг л та. Тэгэхээр архины хамааралтай хүмүүс бол нэлийн багассан гэж бол миний хувьд үздэг. Тэгээ одоо бол манай хороо харьцангуй гэр бүлийн хүчээр хийдлийн давтамжтай дуудлага мэдээлэл өгдөг хүмүүс бол харьцангуй багассан. Гэр бүлийн хүчээр хийдлийн дуудлага мэдээлэл харьцангуй багассан л гэж миний хувьд үзэж байгаа. Яг тодорхой төрлийн хулгайлах, зайлшлах одоо дээрмийн төрлийн мэт юм ийм гэмтэргүүд бол яг цаг үеэ таваад бол өсөх хандлага байдаг. Ер нь яг хэцүү юм бол зөндөөлдөг хүндрэл бэрхшээлтэй тал ялангуяа эмэгтэй хүний хувьд эсгийн байцаагчаар ажиллана гэдэг бол ер нь бол хүнд. За ар гэрийн хувьд хүртэл цаг зав бага зарцуулна. За ажлын хувьд бол стресстэй тий ачаал ихтэй. Одоо байнга л нэг гэр бүлийн хүчирхийлэлд өөрчлөсөн гэр бүлийн хүчирхийлэл үйлдэгчтэй харьцдаг гэх янз бүрийн хүмүүстэй харьцдаг. Ийм учраас одоо харилцан хандлагууд өөрөө стрессддэг ийм ажил. Тэгээд гэр бүлийн хувьд бол цаг зав маш бага зарцуулдаг. Тэр тал дээр бол хүндрэл бэрхшээлтэй талууд яг байдаг. Сайхан талууд ч бас зөндөө бий. Нэг ирэн миний асуудал ингээд ялаа манай нөхөр юм байсан. Одоо бид тэр асуудлаа шийдүүлээд ийм сайхан болчлоо. Би архинаас гарчихлаа. Манай нөхөр арх ухаа байчихсан ингээл орж ирэл баярлалаа гэж гарч байгаа. Энэ явдал бол одоо надад би ажиллаа одоо хийж чадсан юм байна л гэж дотроо бодоо баярлж барахж явдаг зөндөөлтөө. Би чинь 2012 оноос хойш л арх болсон. Тэгэл 2000 одоо коронавигийн жил чинь хэзээ байгаа. Тэгээ 20 он хүртэл ус юм байна. Гэхдээ 2012 оноос 2015 он хүртэл шир усан тэр оронд бол өстой жил хугацаа сар өдөр
мэдэхгүй. Нэг мэдэх нь аль шин, нэг мэдэх нь аль өдөр болцсон л байдаг байсан. Тэгэл нөгөө нэг ар гэрийн янз бүрийн юмнаас болоод бид хоёр ч хоорондоо хүндэрсэн байсан. Тэгээд одоо нөгөө ар гэр тиймэрхүү болохоор ч юм уу хүн чи ерөөсөө сэтгэлээ барьж чадахгүй. Байд юм уу хаашаа одоо тэгэл архил уусандаа. Энэ хүн дуулгаар очиж ирсэн манайд. Тэгэл тэрнээс хойш бид хоёр танилцалын хүн ч одоо нэлээд юм ярьж өгсөн. Ах ингэж болохгүй, тэгэж болохгүй одоо дандаа зөв талралж ярьдаг байсан. Тэгэл нэр нь л бодоод авах нь тийм л юм байна гэж бодвол. Тэгэл ах чинь ингээл ажил халуур янз бүрийн юм хийдэг өөрөө гараараа. Тэгээд тэрнтэйгээ ноцолдоо тэгэл хүн чи айчдгийг байлээ юм да тэгэл энэ хүнд л их баярлж явдаг. Ах чинь бол гар урлаараа юу хүн хийн. Тэгээ одоо машинд хэрэгтэй болсон. За мантахатайгаа бол хамтарч ажиллахад үнэхээр сайхан байдаг. Тэгээ олон эерэг үзүүлэлтүүд бас хорон дээр гарч байгаа гэдээ манай засаг дарах хүртэл ингээд мантахаг манай сайшаагаад бас хэлж яадаг. Тэгээд ер нь хорооны хэсгийн байцаагч гэдэг бол маш хүнд ажил, ялангуяа эмэгтэй хүнд бол асар хүнд ажил гэж үздэг бид нар. Манай мантахаач нэх том юм хүнд хар цүнх бариад ингээд л хамтдаа алхаад л явдаг айл өрхүүдээрээ. Тэгээ өдөр шөнөгүй ингээ явж идгээ. Тэгээ манай иргэд ч гэсэн мантахад айгуу тийм ам сайтай байдаг. Мантахаа байгаа юу? Мантахаа л гэж одоо манай хэсгийн иргэд ихтэл айгуу асуудаг. Тэгээд одоо уузмаараа нэгмээрэн тэгмээрэн тэгээд айгуу их ойр дотн харилцаатай бас иргэдтэйгээ ингэж ажилдгаа. Би ч одоо бичээчээр 10 жил яг төгсөөл бичээчээрээ дагнж 10 жил ажиллаж байгаа л тэгээд цолоо аваад тэгээ сонгоны нэгдүгээр хэлцэд бүр нэг ялангуяа сонгоны цагтаа нэгдүгээр хэлцтэй төвлөрдөж ирж байсан. Ажлын ачааллын хувьд бол манай нэгдүгээр хэлцсэн одоо бусад хоёр хэлцээ бодох юм бол дуудлага мэдээллийн хувьд ч гэсэн тэгээд хүн амын тоогоороо ч гэсэн тэгээд одоо нутаг дэвсгэрийн онцлогоороо ч гэсэн ер нь бол маш ачаалал ихтэй газар байхгүй. Тэгэд энэ хэлц томилогдоод дөнгөж ирээд хэсгийн байцаагчаар ирээд нөгөө бичээч хийжсэн офс сууж исэн хүн чинь гинт ингээ нэг хороон дээр ирээд тэгээ өргөдөл гомдол аваад нөгөөтгөө яаж шийдэх вүлээ яах вүлээ гэж нэг өдөр чи эргүүлж тойруулж нэг хоёр удцаас эргүүлж тойруулж харж байгаад нэг өдөр өнгөрч исэн тийм хөвчлөлтэй юм байж л итгэв. Одоо гудөөдөгчл тоолдож байгаа гэхэд бол бас нэгэн яг туршлага 20 кг-ны бол хөвлөлөөсөн. Гэхдээ цааш ч гэсэн надад суралцах юм бол зөндөө байгаа. Дөнгөжл би одоо энэ албан тушаал дээр яг л одоо ажлыг гартаа оруулаад дадлагдчихж байгаа л гэж би өөрийгөө үздэг. Тэгээс би болцсон байна гэж хэзээж бодож байгаа. За мантахатай цаашдынхын ажил өндрөө амжилт хүсье чи маш мундаг эмэгтэй шүү. Тэгээд хамтарч ажиллахад маш сайхан байдгаа. Тэгээд олон жил хамтарч ажилланаа. За манай хороо одоо аюулгүй, тайван, гэмт хэрэг зөрчил багтай, иргэд нь ажилтай, хөдөлмөртэй, за гэр бүл нь амар амгалан тайван ингээл иргэд нь аюулгүй тайван байж бол одоо миний ажил үүргээ гүйцэтгэж байгаагийн гол одоо мөн чанар тэнд л оршиндоо гэж боддоо шүү дээ. Тэгэхээр хуулийн хүрээнд ажиллаа хийж гүйцэтгээд ажлын маань үр дүн гараад нэг гэр бүл ч гэсэн гэр бүлийн хүчирхийлэлгүй нэг айл өрч гэсэн амар амгалан тайван ийм ахиц дэвшил гарч ийлээ тэгэл миний одоо ажлаа хэр сайн хийж гүйцэтгэж байгааг илэрхийлэгдэнэ л гэж боддоо шүү дээ. Ирээдүйд бол улам илүү одоо энэ хороогоо амар амгалан тайван иргэдэн ажилтай хөдөлмөртэй гэр бүлийн хүчирхийл багтай гэмт хэрэг зөрчил багтай ийм хороо болгохын төлөө л одоо өдрөө болгон одоо ажил үргээ хийж үзтгэл явж байна да.